эмэгтэй хүнийг үзэн ядах одоо муухай өгнүүд байдаг. Одоо хамгийн түрүүнд одоо нөгөө эмэгтэй хүнийг нөгөө секси объект болгож доромжилдог. Одоо үзээгүй хараагүй зүйлүүдээр доромжилдог тий. Тэгээд дээр нь ерөөсөө тэгж байх хэвээр ингээд твтж байгаа байж таарна гэсэн тийм айгүй муухай тийм нэг бэлгийн доромжил айгүй хэрдэг. Гэхдээ эрэгтэй хүмүүсийн ингээд шүүмжилж байгаа шүүмжлийг харахаар доор нь хийж байгаа ажлаар нь одоо тийм ч лиценз чи авцсан биз дээ, ийм ч юм чи хийцэн биз дээ гэдээ одоо яг тэр хүний хийсэн ажлаар нь хийсэн үйлдэлээр нь хүмүүсийг шүүмжилж яадаг. Тэр хүнийг хийсэн үйлдэлээр нь шүүмжлэх бол хүйсийн ялгаа байхгүй. Эмэгтэй улс төрч ч гэсэн буруу юм хийгээд хийсэн үйлдэлээр шүүмжлүүлж болно. За яг 100 комент дотроос намайг залуу байхад бол нэг 10 эерэг 90 сөрөг тэр 90 сөрөг дотроос за яг нэг би шүүмжлэл аваад өөрийнхөө ажлыг сайжруулчаа гэд хайхад тэр 90 дотроос би 3-аас 4-ийг олж авч чаддаг байсан. Тэгэл 87 нь бол ерөөсөө л үсээ яталтай ийм л юмар л дүүрэн байдаг байсан. Тэгээ өгнүүдийн ерөөсөө утга нь ерөөсөө байдаггүй. Ямар ч утгагүй л байдаг. Зүгээр л ерөөсөө чамаг ерөөсөө үзээ ядж гэн л гэдгийг л илэрхийлсэн тэрийг одоо ямар янз бүрийн доромж үгээр илэрхийлсэн. Тэр учир утгагүй л байдаг. Хин нэгэн хүнийг бол сэтгэл зүйн хувьд бол дарамтанд оруулахаар эвгүй одоо ингэж байлгадаг баггүй юу нь бол би айдаг байсан. Юунаас айдаг байсан бэхээр энэ үзий ядж байгаа хүмүүс ирээд дайраад цохоод авах үедээ тий. Эсвэл одоо намайг ингээ хитрхи гой хувцастай явж байгаа юм бол баг чи хинтэйгээ айлгуудах гэд хиндээ тоогдох гэд ингээд улам доромжлох үедээ гэд. Угаасаа би дандаа эрэгтэй хүмүүсийн дунд ажиллаж байгаа. Тэгээ нэг жоохон ингээл гойж гангалчих юм бол баг тэрний тэр энэний энэ гэл ингэх гээд байгаа байхгүй. Тэр доромжлоос болоод бол би ер нь бол одоо тэр хамгийн гоё байсан залуу насныхаа тэр гоо сайхныг бол айгүйх одоо дарж амьдэрсэн. Нэг хэсэг ингээд хувцсныхаа үлгөрийг ингээд онгойлгоход үзэхээр цагаан цамц тэгээд хар пижак, саарл пижак, хар хөх пижак, бор пижак. Энэ дөрвөөс өөр өнгөтэй юм л авах юм бол би баг нүгэл болчих гээд байгаа юм шиг. Тийм байдлаар өөрийгөө их уйтгартай болгож ирсэн л да. Мэдээлэл харилцаа холбооны агентлагийн дарга Болор Эрдэнэ байна. Ануучин гишүүн байна те. Ингээ зарим гишүүдийг ингээд хэлж байгаа үг доромжилж байгаа доромжлол бол намайг яг залуу байхад доромжилж байсантай их төстэй харагдаад байна. Тэгтээ одоо нөгөө сошиалор илүү өргөн хүрээтэй тэр мэдээлэл нь цацагдж байгаа. Тийм учраас бас илүү их эмзэг байдалд оруулж байгаа болоо гэж би бас санаа зовчлоо л да. Тэгэхээр зэрэг улс төрчийн хувьд бол би энэ одоо үзий хаталтанд дарамтанд орохгүй шүү гэж ухамсартайгаар өөрийгөө те төлөвшүүлжээж энэ үзий хаталтанд донд амьдарч байгаа шүү дээ. Хэрвээ өсвөр насны залуучууд хэрвээ улс төр дөнгөж орж байгаа залуу эмэгтэйчүүд энэ төр дээр энэ байдал ингээд олон жил ингэж үргэлжлэх юм бол ер нь бол хүмүүст айгүй хэцүү. Ах дүүнэрт нь айгүй хэцүү, үр хүүхдэд нь айгүй хэцүү. Тэгэхээр энэ хаасаагүй нийгэмд энэ байгаа үзий хаталтыг багасгах хэрэгтэй. Бие энийг үзий ядах нь багассан нийгэмд хамтарч ажиллах орчин нэмэгдэнэ. Асуудлаа ингээд төв тий ойлгомжтой ярьдаг болно, логиктой ярьдаг болно. Логиктой шинжлэх ухаанчаар асуудлыг шийддэг болно. Тэгэхээр бид нар үзий ядалт гэдэг зүйл байж л ядах юм байх л ёстой цаашаач байна гэдэг байдлаар хандаж болохгүй.